нь бүгд тэр өгцөн байсан байгаа хөөхгүй. А харин тэр хөвчнөөс зайтай байгаагаа 5-ны 2 тал руу байгаагаа бактериуд нь амьд байгаа гэсэн. Амьд байгаа. Тэгээ эндээс хөвц нэг нөлөөтэй байгаа гэж ойлгосон юм. Тийм яг үнэ. Эндээс яг нэг ах юуник пенициллиник гаргаж авсан. Энэ ургацсан байгаа юу хөвцөн болохоор өөрөө пенициллин гэдэг юм байл та. Тэгээд яг энээсээ санаа аваад нэрийг нөгөөд пенициллин гэдэг антибиотикийг ах гаргаж авсан гэсэн. Ийм санаандгүйгээр тий. Тийм санаандгүй байдлаар гэсэн. Ер нь бол хүн төрөлхтний тоог 4 дахин өсгөхийг бол ийм өөрчлөлт авчирчээ гэж бодоагүй. Зүгээр л бактери судалж байгаа л тэгэл хүн төрөлхтнийг ингээ өөрчилсөн юм нэлт гэсэн байна. Санаасргүй байж байгаа л гэсэн. За антибиотиктэй холбоотой бас нэг одоо бас муу гэх юм уу одоо нөгөө талаас нь ярихад дадал дасал болоод байдаг тий. Улам хүчтэй болоод байдаг. Тэр нэг тийм онл байдаг бактерифаг гэд нэрлдэг байлаа тий. Ер нь антибиотикт ямар дийлдэхгүй тийм яондаа юм бактериуд гарч ирэх гэдэг байна. Гарч ирэх гэдэг байна. За энэ үед яах вэ? Хүндрэл одоо яриад байгаа энэ их өссөн хүн амч харин эсрэгээр буцаад тийм бактериуд идэгдээ дуусах юм шүү гэсэн ч бас тийм таамаг бас явагдаж байна. Ялагдана гэсэн таамаг үүдэг тийм. Тийм 100 жилийн өмнө бид нэр хуруугаа зүсээд ингээд гадны бактери бидний биед ороод тэрийг эмчилж чадахгүй өгдөг байсан бол магадгүй дахиад 100 жилийн дараа яг энэ гараа зүсээд бактери ороход өгдөг болно гэдэг байгаа байхгүй. Яагаад гэхээр тэр нөгөө нэг бактериуд чинь энэ нөгөө нэг халдварт өвчин гэдэг зүйлдээ тасал болсон. Бидний бие бол тэр бактериудад тасал болтгүй. А гаднаас орж ирээд байгаа бактериуд чинь бидний хэрэглээд байгаа антибиотикт тасал болчихж байгаа байхгүй. Тэгэнгүүт ийм зүйлтэй тулгарх юм байна гэд ингээд явандаа сайжраад хөгжөөд байгаа гэсэн үг. Одоо жишээлбэл хүн төрөлхтөн бол ингээд хоёр хөл дээр явдаг болсноос хойш ингээд тарих хөгжөөлт блабла болоод бид ингээд оюун хантай болоод хоорондоо харилцдаг болоод одоо бүрийн нийгмийн зохион байгуулалтад хөгжсөн байгаа шүү дээ. Яг энэ шиг нөгөө талд бактериуд ч гэсэн юу яаж байгаа хөгжиж байгаа. Тэгэнгүүт эдгээр яаж хөгжиж байгааг гэхэлэр бидний энэ гаргаж авсан антибиотик гэдэг зүйлт тасал болоод энийг яах вэ гэдэг одоо нэг юм аргаа олж эхэлж байгаа гэсэн үг байхгүй юу? Аа. Тийм. Тэгэхээр одоо жишээлбэл ингэж байгаа Америк нэгдсэн улсад халдвар төвчин судлалын төвөөс нь гаргасан юм нэгэн баримт байна л та. За энэ баримтад болохоор антибиотик тасал болсон өвчнөр ийм бүр өвчин байдаг гэж бүртгэгдсэн. Антибиотик тасал болсон өвчнөр жил болгон Америк нэгдсэн улсад гэхэд 2.8 сая хүн өвддөг гэж байгаа. Тэгээнээс 35 мянга орчим нь өвдөг гэсэн юм судалгаа гарсан. Тэгэхээр магадгүй түрүүний дээр бактериофаг гэдэг онол тий бид нар хизээ мөдгөө ирсэн юм шүү гэдэг юм. Өгч байгаа юм шүү гэдэг. Бас антибиотикын замбрааг хэрэглэх бид нар л хэрэглээд байдаг гэж бодсон чинь үгүй юм байна. Хөтэ аж ахуй мал аж ахуй асар их хэрэглэдэг юм байна. Амьтанд одоо мал амьтдад антибиотикийг асар ихээр тарьдаг. Тэгээ тэр хэмжээгээр бас бид нар тэр их антибиотикийг бас хэрэглэж юм л да махаар дамжаад. Гэх мэтчлэн бид нар өөрсдөө антибиотикийн замраагүй хэрэглээгүй байлаач бас нэг тийм дамжаад бас идчихэж байгаа дам нөлөөгөөр бас антибиотик бидний амьдрал нөлөөлж байгаа гэж үздэг юм байлээ. Тийм. Одоо жишээлбэл бидний баг байхад ингээд нэг ханаа төрөх юм бол тий өнөөг хит хит нэг юм сонгодог антибиотикууд байдаг гэсэн шүү дээ. Одоо жишээлбэл тэрийг уугаад гайгүй болчихдог гэдэг ч юм уу. Тэгсэн чинь одоо тэр буцаад юунуудыг антибиотикийг уугаад бидний биед ямар ч нөлөө үзүүлэхгүй болсон байх шээ. Одоо пенициллинээр тарилдаг хүн бараг байхгүй хаа. Тийм. Одоо жишээлбэл нөгөө хоолой өвдгөр амьгцлийн өвдөл гэдэг дэгдэг гэсэн чинь одоо хэрийн амьгцлийн хоолойны өвчин дарагдахгүй л шүү дээ. Стрептокок гэдэг энэ дэдэг бактери гэдэг. Тэгээд би багада асар их хатгаад тусдаг хүүхдээсэн. Тэгээд тариулна. Би бүр яг нөгөө тун нэмэгдэж явсан нэг маш нарийн мэддэг байхгүй чинь. Тариулж юм чи өвдөж байгаа болохоор ч юм уу ингээд ойрхон үлдчихтгэл юм шиг байна л да. Саяар тариулдаг байсан. Саяар тариулдаг байсан. Тэгээд 5 сая болсон. 10 сая болсон. Тэгээд гентамицин л орсон. Гих мэдсэд ингээл нэмэгдэл хүчин нэмэл ингээд яваад байна. Тэгэхээр энэ өөр ингээл миний биеэс тасал явуулал яваад байна гэсэн юм байна л та ер нь бол. А чиний биед тасал болж байгаа. Тийм, миний биед байгаа бактериуд тас. Бактериуд өвчин үүсгэгч бактериуд тасгал болж байгаа. Зүг. Тийм, өвчин үүсгэж байгаа бактериуд нь энэ антибиотиктай тасал болоод байгаа шүү. Гаднаас бидний орж ирж байгаа антибиотиктай тасал болоод байгаа гэсэн. Тэрнээс бидний биед тасал болж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгэхээр яг тэр нөх би өөрөө бие дээр л ингээд тэрийг мэдэрсэн болохоор аа энэ чи ингээд өвчгдөрхөн таван сэсэн ягаад ингээд ар болж байгаа юм гэл надад ойлгомжгүй байсан гэсэн чинь дасал болж явдгийг тэгж багадаа мэдчихсэн юм байлээ. За, хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулаад дараагийн нэвтрүүлэг рүү оръё. За, тэгье. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Эрүүл Япол мянган лангасан ураатай, байгалийн имийг таны гарт шууд өргөх уулын зурагтай жанчглаа аршаан хамтруу ажиллаж байна. За, хамгийн чухал нь уулын зурагтай гэж нэрлэдэг. Яг тэгэхээр ар жанчлалд
яг үйлдвэр дээр нь газар дээрс нь савладаг ганц л үйлдвэр байгаа. Тэр нь уулын зүрхтэй жанчуулаар хашаа. Ер нь Монголд ийм үйлдвэр ганцхан байгаа гэсэн шүү дээ. Би нөгөө нэг хамтран ажиллаж байгаа байгууллагууд руугаа залгаж мэдээлэл илүү дэлгэрэнгүй мэдээлэл авсан байхгүй. Ганц байгаа гэдэг нь яг ийм аршин савлж байгаа. Аршин савлж байгаа байгууллагууд дундаас одоо ингэ тийм байна л да. Одоо энэ аршин чинь газрын гүнд байгаа шүү дээ тий. Яг тэр гүнд байгаа чигээр нь савруу хийн гэдэг маш ийм хэцүү асуудал юм байна. Нарийн технологи гэдэг юм байна. Яагаад гэхээр тэндээс сорулж аваад гадны ямар нэгэн бактери оруулахгүй тэр доор байгаа одоо нэг тодорхой өөр ингэсэн юм найрлагатай байгаа шүү дээ. Нэг үнэр хөхрийг нь л үлдээхэд их тийм олон жил зарцуулсан гэдэг. Тэр чинь вакуум орчмоор савлахгүй л ядчил нөгөө агаартайгаа хүчил төрөгчтэй уруулд ороод ямар нэг юм болчтой юм байна л да. Тэгэнгүүт яг вакуумаар савлж аваад одоо өөрөөр хэлбэл бид нар уулын зурагтай жанчвлын аршааныг уужин гэвэл тэр газар дорого аршааныг уужина л гэхэд ерөөсөө яг болно. Энэ хоёр яг адилхан гэсэн үг байхгүй найрлах хувьд. За тэгэд найрлаганд 10 гаруй төрлийн эрдэстэй хотоодны шүүс ялгарлтыг багсгана гэж ойлгож байгаа тийм. Архаг өрөвсөл 12 нуглаа гидсний шархлаа илэг цус бол нойр булчирхан сайн гэсэн байна. Цус багтал хорт тодроос хамгаалалн сэргийлэх боломжтой гэж хэлсэн байна. За мөн хортлох шаардлагатай үед хорт тайлах зорилтоор хэрэглэхэд тохиромжтой юм байна. За энэ юу нүн багш юм гэнэ. Үнэ. Хувийнхаа туршлагаас гэдэг. За манай нэвтрүүлэгтээ уулын зурагтай жанчвлын аршаа хамтран ажиллаа. Та бүхэн жанчвлын аршааныг заах бүний төсөлжээ дэлгүр хүнсний дэлгүр гээд хат харалтсан газраас ахуулдаж явах боломжтой. Хамгийн гол нь уулын зурагтай жанчвлын аршаа. За баярлаа. Баярлаа. За жагсаалтын дараагийн минийх үү? За тэгье. За миний нэлд. Надад ийм юм байна. Microwave. Бид нар пэйж гэж нэрлэдэг байдаг тий. Нөгөө богино дэлгүүрийн зоох. Богино дэлгүүрийн зоох. Хоол халаадаг. За энэ нас нэгдсэн түүхэн их сонирхолтой бас л санаандгүй юм байна. Өнөөдөр микрофейггүй айл ер нь ховор ах шүү тий. Ховор. Ховор. Хоол. Тэ манайх байхгүй шүү. Манай ээж болохоор нэг тийм таашаад дуртай биш тий. Хүмүүс бас айгаад байдаг тий. Энд яг эрсдэлтэй юм шүүгээ. Тэгээ би болохоор ингээл дотор нь ингэж байгаамаа. Одоо тэр чинь нэг найрлаганд нагуулж байгаа, агуулгадж байгаа усны молекулуудыг л халааж байгаа юм биш үү? Ер нь бол тий. Дотор нь байгаа тэр нэг найрлаганд нагуулгадж байгаа бүтээгдэхүүнүүд молекулуудыг халааж нэг хөдөлгөөнд оруулах. Радио дэлгүүнээр тэгж халаагаад байгаа гэж ойлгож байна. Хөдөлгөөнд оруулчихж байгаа юм биш үү? Тий. Тэгээ энэ чинь ямар ч аюул байхгүй, бүр халаасаа хоолноос аюул байхгүй гэдэг ачаал ер нь л итгэхгүй байхгүй. За тэгээд энэ ийм түүхт юм Перси Спенсер гэж физикч байсан юм байна. За цацрагийн физикч. За тэгээд энэ 2-р дайны дараа 1946 оноос эхлэн тухайн үеийн Raytheon гэх нэртэй компанид радар болон цацраг физикийн судалгааны чиглэлээр ажиллаж исэн. За өөр чиглэлээр ажиллаж исэн. Тэгээд Перси нэгэн удаа карманда нөө шоколад авч ороод тэр нэг радарынхаа антины ойрхон байж байгаа буцаад гарч ирсэн шоколад нь хайлтсан байхыг анзаарсан байна. За тэгээд сони юм аа гэдэг дахиж үзээд дахиад гэсэн чинь яг хайлсан байсан. Тэгэхээр энэ догн долгион гэдэг чинь өөрөө бас энийг хайлуулах одоо боломжтой гэдэг юм байна. Олж нэгэд тэгээ ажилласаргаад микровейв буюу цухыг гаргаж ирсэн гэдэг. Одоо тэгээд микровейв бол бидний өдөр тутмын амьдралыг маш их хөнгөлдөг зүйл шүү дээ. Ер нь бол манайх бол баян ашигладаг л та. Тэгээд ажилдаа хурж ирээд халдсан хооллоо хөргөн хамгийн гол нь нөгөө эрдэнэ шишээдэг шүү дээ тий. Тэрийг микровейв дотор ингээд халаах айгүй гоё юм үзэрдэг так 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 гэж дуугараад томрол мэдгүй нэг жоохон багт бол тэрийг харахаар нэг ичи тарж байгаа шиг санагдаад байдаг гэсэн шүү дээ. Тэнгүүд халаасаар агаад ингээд эрдэнэ шалгаж манахан бол дуртай эрдэнэ ш их гоё зуу шим шиг санагддаг. Ягаад гэвэл тэр чинь хөөцсөн хөнгөн болохоор амны зуга юм шиг мөртлөө бас яг ингээд хөөцсөн учраас нөө илчлэн баг гэх юм уу гэж бас үзэж байна. Хүмүүс янз янзаар хэлэх. Ямар ч тач бидний амьдралд бол микровейв маш олон гүнзгий нэвтэрсэн. За тэгэд энэ нээлт маань өөрөө бас санаандгүй нэгдсэн юм. Санаандгүйгээр өөрөлд карманда шоколад авдсан чинь шоколад нь хайлтсан байсан. Тэгэд энэ чи юм бэ нэг долоод нээсэн байна. Сонирхолтой тийм. Сонирхолтой лээ. За манайхан ихэнх нь л богино дэлгүүрээсөө ашигладаг ах хөө. Тэгээг нь бол айгүй амар. Манай ажил дээр байгаа тэгэд гэрте байхгүй гэсэндээ ажил дээр байгаад нь би бол маш их баяртай байдаг гэх юм. За тэгээд богино дэлгүүрийн зуухаар сонирхдаг ашигладаг хүмүүс өвл бичээрэй хэр их ашигладаг нь харъя. Тэгвэл хамгийн гол нь ашиглаад яг хэдэн жил болж байна те? Манах уу? Гэхдээ ер нь хүмүүс яг хэдэн жил ашиглаж байна? Тэгээ Монголд бол арай хожуу нэвтрсэн баг те. Бид нар киноны үзэхэд бол микровейв олноор хэрэглэдэг байсан санаж сүүлийн үед л бид нар ахын төвшөнд нэвтрж байна те. Одоо удахгүй бүрл их ашигладаг болох. Ялангуяа бидний өдөр тутмын амьдрал илүү завгүй цаг хугацаа хэмсэн юм болоход бол бидний амьдралыг микровейв их хөнгөвчилж өгсөн байна.
Тэгэл байх аа тий. За дараагийн нээлт рүүгээ орё хойлоо. За тий. Дараагийнх нь сонирхолтой Coca-Cola. Coca-Cola. Coca-Cola их сонирхолтой нэгдчихсэн юм байна. Аа. Одоо жишээлбэл нэг жоохон статистик мэдээлэл хүрэхэд ийм байна л да. Дэлхийд дээр дороож 1.9 тэрбум хүн заавал уусан байдаг гэж энэ Coca-Cola гэдэг үндэл. Тий. 1.9 тэрбум гэж 2 гэдэг чинь 4 хүн тутмын нэг нь амьдралдаа заавал нэг удаа уусан байдаг гэсэн үг байхгүй юу? Тэгэд хойд солонгос куб 2 тал худалдаалагддггүй. Бусдаар бол дэлхийн бүх өнцөг бүлэнбэр лө тарсан ийм ундаа. 200 гаруй ус орон зардаг. Хойд солонгос байхгүй кубд байдаг юм байна. Тийм байна. Тэг их гаднаас оруулдаг юм шиг шүү дээ. 1928 оноос Олимпик спонсорлж байгааг нэ 1928 оноос хойш. Тий. Тэгээ 20 оны байдлаар 2020 оны байдлаар хөрөнгө нь 64 тэрбум доллараар хэмжигдчихэж байгаа. Компаний үнэлгээ нь. Тий. Тэгэд энэ ундаанд дэлхийн 10 хүн тутмын 7 дуртай байдаг гэсэн ийм судалгаа гарсан юм байна. 10 хүнээс судалгаа авахаар 7 дуртай байдаг гэж хариулдаг гинэ. Тэгээ бас 5 хүн тутмын 4 нь ямар нэг байдлаар Coca-Cola гэж сонссон байдаг гэж энэ ууц үүсэн байдаг гинэ. Хамгийн хүч өрхөх брэнд баг те дэлхийн брэндүүдийн нэг баг те. Тийм баг те. Магадгүй улаан гарахаар шууд Coca-Cola санаанд ордог ч юм аа. Бид нэр ингээд Coca-Cola-г зөвхөн ундаа талаас нь бодохоос гадна энэ юм капитализмын бэлэг тэмдэг одоо соёлын юм нэг зэвсэгч юм шиг айгу тийм том зүйл зөвхөн ундаанаас гадна. Яг тэгэхээр би буруу санааг бол Coca-Cola чинь одоо бидний ингээд нэг Santa Claus гэхэр ингээд нэг stereotype болсон юм шиг улаан өнгөтэй юм уцтай гэдэг. Энэ яг төрслийг Coca-Cola бүр их ясан гэж ярьдаг. Тий, дэврэг. Дэлгэр дэврэг гэсэн. Орчин үеийн бидний Santa Claus гэдэг төсөөллийг Coca-Cola тамгалсан гэж бас үздэг юм байлээ. Хамралтай тийм хүчтэй юм нөлөөтэй. Дээрэс нь магадгүй нөө маркетинг та зарцуулдаг тэр мөнгө нь асар өндөр учраас бидний юм одоо соёлд гэх юм уу юм сэтгэлгээнд айгүй хүчтэй нөлөөлсөн дэлхийн хэмжээндээ. За Coca-Cola бол эхэндээ ерөөсөө юм ундаа байгаагүй байна. Ундааны зорилготой биш. Эмний зорилготой. Ерөөсөөл толгойн өвдөлт намдаах, өвчин намдаах эмийг гаргаж авъя гэж ботсон гинэ. Хамгийн анх нэгтээ. 1886 онд Америк нэгдсэн улсын Джорджио Можийн Атланта хотын эмч Джон Пембертон гэдэг эм хүн ах нис юм байна. Тэгэд халууны өвдөлт, за биеийн өвдөлт, толгойн өвдөлтийг эмчлэх зорилгоор би нэг юм тоник бүтээе яа. Ерөөсөө нэг юм уугуулдаг юм бүтээе. Бид нар чи имийг ингээл нэг уугаал ингээл усаар даруулаад ингэдэг шүү дээ. Энийн оронд зүгээр нэг юм шингийн юм байв л яасан юм бэ гэв буюу одоогийн нөө бидний вакуустай адилхан гэсэн үг байхгүй. Вакуусыг бид нэг сэргээш маягаар ингээ хэрэглээ дуудаг шүү дээ. Тэрнтэй адилхан юм тоник байв л ер нь яад юм бэ гэд ийм санаатай байсан байгаа хамгийн ах. Өөрөөр хэлэх юм бол би халуураад байх юм бол нэг юм тоник уугаал гайгүй болчих юм гэж төсөөлөв. Энэ хүн ах эхэлсэн байна шүү дээ. Уг нь юм гаргаж авах гэсэн юм. Юм гаргаж авах гэсэн. Тэгээ дотроо юу гэж төсөөлж ирсэн гэхээр хооронд нь хит хит ургамлыг холиод хийсэн юм байна л да. За эхлээд каконы навч. Колоны үр хоёрыг хийсэн юм байна. Тэгээ энэ дээрээ сахар нэмээд хийжүүлээд ингээд хийжүүлс усанд хандалцсан юм байна. Одоо бид нар ч нөгөө нэг жирэмслэлцсэн ус хоёлын нэг ярьж байлаа шүү дээ. Тэгээ хийжүүлс ус гэд. Тэгээ тэрэн дээр бол ерөөсөө каконы навч, колоны үр хоёрыг л ингээд нэмсэн гэсэн үг. Энэ хоёр чинь хоёул ургам шүү дээ, тий. Тий. Тэгээд энэ хоёрыг нэмээд хийжүүлс усанд хандлаад хамгийн анхны кола гарч ирсэн юм байна. Чихэртэй юм л. Одоо бид нар кола уугаад сахар нэмэж байгаа. Толгой багасах болов яг тэр нөлөөтэй. Бид нар яагаад толгой өгдөггүй, яагаад ер нь шаарддаггүй гэхэлэр нөгөө нэг биеийн технөөс сахар цусан дахь сахар буураад эхлэхэрл бидний биед юу тархинд нэг жоохон толгой өгдөг шинж тэмдэг ажиллагддээ шүү дээ. Тэнгүүт кола уугаад ер нь бол яагаад бантидээ шарт хайлагдаад идэг гэдэг чинь тэнд бахан нүрс услаагаа байхгүй юу? Тэр нүрсийг бид нар нөгөө энерги болгоод ашиглаж ангууд бие маш хурдан тэнд нөгөө нэг юм бодис солилцоо эргэлтэнд ороод маш хурдан тэнхрээд ирдэг. Яг энтэй адилхан сахар гэдэг чинь явж явж байгаа л нүрс ус шүү дээ. Тэгэхээр толгой өгдөд ах юм бол сахар хэрглэлээ толгойн өвдөл буурлаалахгүй. Аа гэхдээ Пембертоны олсон нөгөө навч гэдэг байгаа шүү дээ. Тэгээд тэднээс нөгөө нь толгойн өвчин намдах зоригтой байсан юм шүү дээ. Гэтэл сахартай дан ус уугаад одоо толгойн өвчин багасах, кола уугаад намдах хоёрын ялгаа гарах уу гэдэг. Гарна, ягаад гарна гэд хэрэг юм байгаа. Пембертон гаргаж авсан одоо нөгөө нэг юм өвчин намдах зориултай бэлтгэмлээ. Гадуур ингээд худалдаалж эхэлсэн байгаа байхгүй юу? Яг л одоо нөгөө нэг вакуус шиг ингээд нэг юм шингийн худалдаалаад байна гэсэн үг шүү дээ. Гэхдээ Пембертоны гаргаж авсан үнэхээр нөгөө нэг юм өвчин намдах сэргээх үйлдэл үзүүлээд исэн байгаа байхгүй юу? Одоо энэ зүгээр ч нэг юм ус гаргаад авчаагүй. Ягаад гэдгээр шалтгаан нь ерөөсөө амархан найрлаганд байгаа. Каконы навч нь каконы навч хийсэн гэд ярьсан шүү дээ. Энэ нь өөртөө кокаиныг агуулдаг. Кокаин.
Кокаин чинь масруулах байдаг шүү дээ. Кокаины навч нь кокаин байдаг юм уу? Кокаин байдаг. Аха. Кокаин кокаины кокаины навч. Аха. Кокаины навчанд кокаин байгаа. Окей. За, ингээд агуулж байгаа шүү дээ. Тэгсэн чинь энэ кокаин чинь болохоор нүдлэгнийтер хамгийн түгээмэл нөгөө худалдаалдаг, худалдаалагддаг хар тамхич шүү дээ, тий? Тэгэхэр ч одоо хар тамхи өдр уугаад байдаг юм. Уугаад байдаг байсан гэсэн. Тийм үү? А харин нөгөө талд бас нөгөө нэг орж исэн орцсон болохоор нөгөө колони үр гэд байсан шүү дээ. Колони үрэнд кофеин гэдэг юм агуулдаг байхгүй юу? Бидний одоо кофе уугаад байгаа чирс тэр чигээрээ кофеин байхгүй юу? Тэгэхээр нэг талд кофеин өөр буюу кофеин, нөгөө талд нөгөө кокаин буюу масруулах бодис хоёрыг хооронд нь ингээд нийлүүлж хагаад хийж суусан тэгээд дээрэс нь сахар нэмээд бидэрт зараад исэн байгаа байхгүй юу? Амар. Хамгийн ах гэсэн шүү дээ. Ах юм байна тий. Тий, хамгийн ах нэг иймэрхүү найрлагатай байсан байна. Би нэг юм сонсч байсан. Кола ер нь бол үндсэн өнгө ногоон. Ногоон. Харин тий гэсэн тий. Ах ногоон байсан байгаа. Бид нэг хараад хэлээд байдаг шүү дээ тий. Ард өнгөр. Тэгсэн чинь яг үндсэн коло ногоон өнгөтэй байсан гэдэг юм шүү дээ. Яг уншиж явж байгаад харж ирсэн. Хамгийн ах яагаад гэдэг нь нөгөө ургамлаас гаргаж авч байгаа учраас энэ чинь тэр тэгэрэ юу гэсэн байгаа байхгүй. Ногоон өнгөтэй байсан байгаа байхгүй. За тэгээд кокаин кофеин хэрэг өчлөл уулахад гарч хүмүүс уухгүй байх. Тэгэхээр чи өвчин намдахгүй яах вэ? Бид чи одоо жишээлбэл өвчтэй масруулах бодис сэргийлэхэд бидний өвчин намддаг тий. Морфин гэдэг ч юм уу тий. Ийм хөө ажиглагддаг байгаа шүү дээ тий. Тэгэл ерөөсөө нэг талаас тэр масруулах бодис байгаа, нөгөө талаас сэргийх бодис байгаа учраас хүний өвчин намдаад дээрэс нь ингээд бие нь гой сэргээд юу л бол юу хийчмэрч юмш санагдал ингээд амар гой аз жаргалтай болоод байхгүй юу та. Тэгэл ингээд кол ах нэвтэрсэн. Гэхдээ удаагүй нөгөө нэг энэ кола гэдэг ундааныхаа кофеины орцыг нь багасгасан. А дээрэс нь сэргээш маягаар ингээд худалдаалж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол тэр масруулах бодисныг нь орцыг нь тэр чигтэн болоод ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүдээр өөрчлөөд одоо бид нар бол тийм ямар ч хар тамхины орц найрлаг байхгүй. Байхгүй. Бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа. Ганц муу юм бол сахар гэж магадгүй гэдэг тийм. Тэгээд тэрийг одоо өөрчлөөд сахарын хэрэглээс үүд үед айгүй их нэмэгдснээс болоод бас өөр бүтээгдэхүүн гаргаж яваад байгаа шүү дээ. Зеро гэдэг бүтээгдэхүүн. Зеро шүүгэр гэдэг. Зеро бол борлуулалт нь нэлээх нөхч байгаа гэж ойлгож байна. А зеро гэдэг чинь өөрөө сахар орлуулагч ч сахар орлуулагч та санамсар хөөс юм байлаа шүү. Зөв. За энэ дээр ингэсэн байна. Зинхма дас цэвийг түрүүн бичсэнс энэ юу нь хаччихв? Жирэмсний хожио хордлого өгөөд ходоод нь юуж тогтохгүй 3 онход кола ууж үзсэн. Тэгээд л зүгээр болоод хоол иддэг болсон. Ходоод нь дөнгөр тогтоож өгсөн юм уу та гинэ? Яг ингээд бас хоол идээд их мах идээд ч юм уу кола уухаар ялтчихгүй нэг шингэцэн сайжраад байдаг санагддаг надад л. За түрүүний микровейв дээр хүмүүс ингэсэн байна. Анаужин 1999 оноос хойш микровейв ашиглаж байна гэж ах шиг байна. За тэгэхээр чи буян дэлгэр 97 оноос хойш ашиглаж байна. Тэгэхээр их эртнээс л айлууд ингээл ашиглаад эхэлсэн байна те. Тийм ээ. За хоёлаа нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаа танилцуулъя. Окей. За тэг. Манай нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаар бамбууш ажиллаж байгаа. 100% цэвэр Монгол шар тостой, өвлөмжийн чанар батламжит, идэхэд амттай, идээс хад өнгөтэй бамбууш хэвэн боо цахиалаарэ. За одоо цагаан сард өгч байгаа хэвэн боо сонголтоо та ямар одоо хэвэн боо авах вэ гэж хэрвээ эргэлзэж байгаа бол бодож байгаа бол бамбууш шиг мөн санал болгож байна. 100% цэвэр Монгол шар тосоор хийсэн гэж байна. Тэгээ захиал нь захиалгаар хөрөж өгөх юм байна. 77 тэгдлөө 4141 гэдэг дугаараар тэгэхээр хэвэн боо яг одоо захиалаарэ. За магадгүй захиалга яг цагт болчихор дуусчдаг тий. Тийм шүү дээ болтой байх тий. Захиалчихад ерөөсөө асуудалгүй байх. Ир захиалчихад илүүдэхгүй. За манахыг дэмжиж ажилласан бамбууш. Байла баярлаа. Баярлаа. За дараагийн санаанд гүнээс нээлт юу вэ? Зээ дараагийн санаанд гүнээс нээлт бас толгойн өвчин намдах зорилгоор ам биш толгойн биш нөтгөн болохоор одоо хоолойны өвчин амгаах зорилгоор нэгэн одоо бас юг зүйлийг нээсэн. Тэр бол Viagra. Viagra гэж мэднэ үү? Мэдэн шүү дээ. За Viagra одоо юунд ашигладаг ихэнх нь мэдэх бах. За эрчүүдийн бэлгийн судлалд туслах зорилготой юм. Viagra гэхдээ нэгтээ санаандгүй бас нээж авсан юм байна. Уг нь бол анх нэгтээ ангийн хоолойны хөдөлтийг амгаах намдах зорилготой хийсэн. Ангийн гэдэг чинь нөгөө хоолой боогод идэх өвчин үү? Ангийн гэж хоолойны нөгөө махлах та нөгөө хоолой өвдчихдэг штэ тий. Тэг хүндэрлээ. Муучхаар хүндэрчдэг. Тэрний эсрэг зорилттой им 1980 онд Pfizer судлаачид ажиллаж байгаа. Одоо нөгөө коронавигийн вакцины хийсэн хөгжүүлсэн компани штэ Pfizer гэх том компани. Уг нь бол ангийн эсрэг тийм намдах зорилготой им гаргаж авах судалгаа хийж байсан. За тэгэхдээ
сильденафил цитрат гэдэг ийм бодисыг ашигласан. Цэж болон ангины өвдөлтийг намдах зорилготой гэж дөрөв хэлсэн. Тэгээд туршилсан чинь ангины өвдөлтөнд зүрх рүү урсах, цусны урсгал багаснаас үүдэн цэжэр улмаар бүхий л биеэр өвдөж эхэлдэг ийм үйлчлэгтэй. Тэгээд тийм тэрний эсрэг юм гаргаж авсан. За харамсалтай нь тэдний гаргаж авсан ангийн бодгой хоолн жах өндөрч ямар ч нөлөө үзүүлж чадаагүй. Гэхдээ маш чухал өөр нэг нөлөө үзүүлсэн ирчүүдийн сэргэлгийг хөдөлгөсөн гэм одоо хүчрэлийг сайжруулсан гэдэг. Тийм үнүүлдэл үзүүлсэнийг анзаарсан байна. За тэгээд үнийг анзаарсан эрдэнэ хоолн өвчнийг эвлэх зах зээлээс болоод ирчүүдийн эрхтний хүчрэх бүтээгдэхүүн гаргасан тэр нь гэсэн чинь боцсноос нь тэр хоолын өвчин гарах орлого гэж байгаа шүү дээ. Тэрнээс нь хамаагүй тийм их борлуулалт супер бүтээгдэхүүн гаргаж ирсэн гарсан гэж үздэг. Америк нэгдсэн улсын 20% нь эрчүүдийнх нь 20% нь одоо нөхөр өвчин насны 20% нь Viagra ашигладаг юм байна. Ашигласан ямар нэгэн байдлаар ашигладаг гэдэг ийм супер бүтээгдэхүүн гаргаж ирсэн байна. Viagra ашиглах сайн юм уу муу юм? Хүмүүс сайн муу гэ хоёр янз гэдэг шүү дээ. Одоо эрчүүд би ингэ сонсч байгаас эрчүүд Viagra хэрэглэхээрээ би одоо ингэ Viagra хэрэглэхгүй бол одоо ингэ юу яха болчихгүй дээ, ажиллахаа болчихгүй дээ гэж их санаа зовдог гэсэн энэ үний юм болов уу? Ажиллахаа болоод бас л болчихдаг гэж юу? За би өөртөө тэрийг сайн мэдгүй юм. Хүн болгонд өөр баг. Энэ чинь нөгөө хүний юу чинь одоо дур хүсэл гэж хэлээ л да, тий. Тэр чинь ингээд нөгөө бодисын солилцоо үндсэн тавиласаа их хамаардаг байх л та. Тэгэд яг тулсан үед бол хэрэгтэй байдаг гэж маадгүй. За би энэ уухгүй, би нэг удаа ашиглаж үзсэн. Нэг л удаа ашиглаж байсан. Тэгээ нэрэн гэсэн нөлөөтэй байдсан байлээ. Билгүн коммент хийсэн байна. Нэг удаа найзынхаа лагер руу зураг авалтанд явах гэж очиод жаахан халснаа согтуудаа пэйжийг нь засаад 5 шиг мантуун буцаа халаага дидсэн байсан гинэ. За пэйж маань идэх юм бол билгүн тандах нэ манай физикч билгүн байгаа тий. За мөнхөө баяр сайхан гэсэн колон донцсон хүмүүс байдаг, кокаинто болоо донцдог юм байна л та гинэ. За түрүүн цэгий бас ярьсан тий цэцэг. За үнэн нь тийм байсан. Анх гаргаж авахдаа тодорхой хэмжээний би тийм өндөр тунтай байсан ч гэж бодохгүй л байнала та. Гэтэ тодорхой хэмжээний кокаин дээр очихраас хүмүүс донтдаг байсан гэсэн. За отоогийн байгаа колон бол тийм байхгүй. Тийм. Тэрийг нь өөр ургамлын бусад нийлүүлүүдээр орлуулдаг болсон гэж. Харин дэр кофений юуны кофений найрлага бол байгаа шүү дээ. Бид нар дүнг одоо кофеин чи бүр цайн дүртэл байгаа. Цай ягаас сэргээгээд ингэхээр кофеин байгаа шүү дээ. За энэ ноо газар нэг юм асуусан байна. Эмэгтэй хүний Viagra гэж байдаг юм уу гин? Юу сонирхоо та? За мэнэ аргүй шууд ChatGPT-гээс асуугаад хариултыг хилээд өгөх байх уу? За яг хөө зөөр яг Viagra гэдэг нэртэй байдаг хэсгийг мэдгүй байна. Ямар ч байсан юм нөгөө бас юу яах вэ? Туршил гэх юм уу? Ижил үйлчлэгээтэй тийм юм бол байдаг нь гарцаагүй. За энийг бас хүмүүс бас буруу маягаар ашиглаад байдаг гэж сонсдог. Аюултай шүү дээ. Аа сонсчихсон цагийг тэр нэг бааранд ороод мэдээг байхад нь ууж байгаа юмд нь хийчдэг гэд. Аа тэр чинь энэ төрлийнх юм уу? За яг янз янз юм хийдэгх. Зарим нь ингээд мансуур уулах, зарим нь юм хийчдэг гэд. Энийг сонсчих хүмүүсийн хувьд бас болгоомжтой байхд илүүдггүй, мэдхэд илүүдггүй байх. Ер нь за Монголд тэр гэдэг юм мэдгүй байна. Гадаадд бол иймэрхүү гэмт хэрэгүүд олон байдаг юм байлээ. Тэгэд ингээд нөө залуучууд одоо юмар уухаар дайлдаг юм байна л да. Тэгхтээ ингээд дотор нь янз янзын нөлөөтэй юмнууд хийцэн байдаг. Кино дээрээс лав харж исэн. За кино үзсэн хүмүүс юм шиг байна лээ. Би ямар үзсэн биш те зүгээр. Тэгж илээ. Тэгээд бас болгоомж бол хизээч илүүдэхгүй байх. Мөнхөө баяр сайхан байгаа гэж үтсэн мэн шүү. За байх юм байна манайхаа. Байх байх. Гэтэ яг тэр нь Viagra гэдэг нэртэй. За ер нь бол тийм байна. Эмэгтэй хүмүүс ч гэсэн зүгээр байгаа Viagra нөлөөлтгөө гэж байна. Viagra-гийн гол нөлөө нөгөө зүрхний цохилтыг, цусны эргэлтийг сайжруулах зорилготой байдаг. Гэж ойлгосон да тэр нь бас тэгж нөгөө адилхан тийм сэрэл хөдлөх нөлөө үзүүлдэг юм байна. Аа. Зөө зөө. За манай дараагийн танилцуулга санаанд гүнээлт ямар нэлт вэ? Зээ. Цацар гэдэг юм хам ойлаа. Цацар гэдэг байх болоо те. Аа за. За тэгвэл хоёул хамтран ажиллагчаа танилцуулчаа цацар гэдэг яри те. Тэгье. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Karen English гэсэн үрэтэйгээр 7-оос 12, 13-аас 17 насны сурагчдад зориулсан хагас жилийн нэмэлт хөтөлбөртэй англи хэлний Focus Education Center хамтран ажиллаж байна. За хүүхдийн насны онцлог тохирсон нэмэлт сонгон дугуйлан өөртөө багтаасан. Тэр дотор нь уран зураг, шатар, спорт, өрөлт гэж байдаг. Драм,
санхүүгийн боловсрал, гар урлал, гар бөмбөг илтгэх урлаг гэд ийм цогц сургалтыг багтаасан. Ийм одоо төв юм байна. За эсэлтийн бүртгэл үргэлжлүүлж байгаа. 1 сарын 29-ноос хичээлж эхэлнэ гэсэн байна. За би давуу талуудаас нь дурдж үгэй. Суурийг зөв тавихыг чухалчилдаг юм байна. За цаашид хил суурь харах барилтаа болгох зорилготой. Олон улсад хөлөөний шүргэсэн хөтөлбөртэй юм байна. Хөтөлбөр нь болны юм. Мэргэжлийн Монгол олон гадаад баг хамт олон ажилдаг. За нэг анги цөөн суралцагчтай. Тэгэхээр нөгөө багшийн хүртэл хэмж материалын баазын суурь сайтай гэсэн. За эцэг эхийн хурал хийдэг. За анги даасан багштай дотроо ангиа даасан. Эцэг эхийн хурал анги даасан багштай ийм шүү. Одоо ингэж яваад энэ англи хэлний хөтөлбөр тэрнээс гадна нэмэлт хөтөлбөртэй гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол би хүүхдээ англи хэлийг нь сурах чинь үүнээс гадна жишээлбэл би хүүхдээ шатар тоглоод сурмаар гэж болно шүү дээ. Эсвэл би зураг зурдаг зураач болмоор ч байж магадгүй тий. Манай хүүхдээ жоохон зурх авьяастай да энийг нь жоохон цааш төлхөө хөгжүүлээд өгч юмсан гэж боддог эцэгчүүд байж магадгүй шүү дээ. Тэгэх юм бол энэ англи хэл дээр нэмэх нь нэмэлт хөтөлбөртэй буюу одоо төрөүний дурс уран зураг, шатар, спорт, үрэлттэй драм, санхүүгийн боловсрол гэх мэтлэг ийм нэмэлт хөтөлбөр байгаа юм. А тиймгүүтээ ангитаасан багш гэдэг нь болохоро эдгээр чинь ингээд одоо 1 сарын 29-ноос хичээлж эхлээд зуны амралт хүртэл явахаар ингээд хөөрхөн хэдэн сарын хугацаа байгаас тээ. Тэгэхээр энэ хугацаанд анги нэг багш анги тааж авна гэсэн үг байхгүй. А тэгээд эцэг эхчүүдтэй нь ганцаарчилж хурал хийдэг. Одоо өөрөөр хэлэх юм бол тэр нөгөө нэмэлт гэж яваад нэмэлт хөтөлбөр гэж яваад жишээлбэл шатрын багш нь одоо надтай уулзаад танаа хүүхд одоо ийм шатнаас эхэлсэн, ийм байгаа шүү. Сурах аргаар л ингэж байна. Ингэж сайжирж байна гэж ингэж нөгөө эцэг эх болгонтэй тулж ажилладаг. Хүүхд болгон онцгой нэг зан чанартан тохируулж авсан нөгөө одоо ажилладаг гэсэн. Энэ айгуу чухал байгаа. Хүүхд болгон өөр өөр онцлогтой. Эйнштейн хэлсэн байгаа шүү дээ нөгөө хэрвээ захсыг модон давирах хэрэгтэй гэж итгүүл тэр насаараа өөрийгөө тэнэг гэж бодно гэдэг. Хүүхд болгон өөр юм гэсэн тийм онцгой аястай. Тэгээ тэрнийг нь олж илрүүлэх нэг чухал гэж боддог. За ингээд Focus Education Center дөрвөн салбартай. За багшийн дээр нэг салбар байгаа. Хаанул дээр салбар байгаа. Баян Монгол сүмбэр таврын дөрөв давхарт гэж байна. За Баян Монголд байгаа, Сапород байгаа. Ийм таван дөрвөн салбартай тийм ээ. Бүх л бийж болох нэг хамгийн ойрхон байж болох газрууд ойрхон байгаа юм байна да. Тэгэхээр та өөрийнхөө хамгийн ойрхон салбарыг сонгоод хүүхдээ ингээд цогц байдлаар сургалт нь амруулах боломжтой ийм гоё одоо сургалт явуулдаг хамт олон байна. За дэлгэрэнгүй мэдээллийг 7012 55 55 55 70 7012 55 50 гэдэг дугаараас аваарай. За манай нэвтрүүлэгтээ Karen English гэсэн ураатайгаар 7-12 13-аас 17 насны сурагчдад зориулсан хагас жилийн нэмэлт хөтөлбөртэй англи хэлний сургалтын актив болох Focus Education Center хамтран ажиллаа. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. За ангисан байна. Ариун өнгө. Төрөн бүгд тэгэр ярьжсэн те. Нээлтүүдийг ярьж байгаа. Бид хоёр өнөөдөр нөгөө талаар хамгийн санамсаргүй нээлтүүд ярьж байгаа. За та бидний амьдралд илүү гүнзгий нөлөөсөн илүү нөлөөтэй юм санаандгүй нэгдсэн нээлтүүд байгаа. Энэ бидний дурдсанаас гадна мэдээж хэрэг олон нээлт байгаа. Бидний өнөөдөр сонгож авснуудын нэг нь байсан бол нэг нь сайн ярьсан. Viagra тийм. Viagra санаандгүй нэгдчихсэн байна. Би нэг олж мэдсэн. За ариун анги ингэж хэлсэн байна. Баарнд бол Viagra дээр ашигладаггүй байхаа шууд мансууруулах аваад гарахын тулд нойрны юм хийдэг гэж уншижсэн гэж. За тийм байна. Ер нь бол ер нь зөвхөн санаа нь заавал Viagra гэдэгтэй ч биш нөгөө нөлөөтэй ямар нэгэн нөлөөтэй байдаг ийм зүйлийг ашигладаг тийм зүйл байдаг юм байна лээ. Болгоомжтой байхад илүүдгүй баха хүмүүс. За би ингэж бодлоо. Цацэр гэдгээс наан нь миний санал болгох дахин нэг нээлт нь зөвхөн тефлон. Аа. Тефлон ч нэрээ сүүлүүд маш их маргаан дагуулад ирсэн шүү дээ. Харин тийм. За маргаан тефлон тийм бүр тийм нэг хэсэг баг 8-ны юм болсон баг шүү. Тефлонгу ийм сайн чанарын юу зарж чинь тоогоо зарж чинь нэг юм коми чи үүдгөлээ. Тийм одоо галтгооны тийм ком зарж чинь сав суулганы ком зарж чинь гэдэг. Тиймэрхүү болоодсан санагдаж чинь. Тэр нь ягаад асуудал тавлсан гэсэн үг лээ. Тефлон ч нэг хүний биед маш хортой, хор тавдрын яг нөхцөлийг үүсгэдэг гээд тэгээд яг энийг нэг эмч барьж аваад одоо нэрийн дуртад яг хөтэ нэрийн тийм Монгол. Тийм яг энэ сэдвийг барьж аваад тэгээ өөрөө тийм үн тефлонгүй жүл юу жүл гээд нэг тийм сав суулга зараад исэн санагдаж байна. Карсиногин гэж нэрлээд байдаг тэгээ карсиногин гэдэг нөх хавдар үүсгэгч бодис гаргадаг. Тэр нь нөгөө тефлон хуулраад илүү хит халахаар тефлон ч нэг баг байгаар ингээд бид нар ингээд хусахта хоолоо юу шарж марахта нөгөө төмөр мөмрөөр ингээд ячдаг штэ төмөртөд зурчгаар баг баг хэмжээгээр тефлон манай хоолонд ороод тэр тефлон манай өөрөө хорт автар үүсгэгчтэй гэж яриад байдаг те.
Гэхдээ сүүлийн үед энийг нь болохоор яг шинжлэх ухаан яг юу яаж чадахгүй байгаамаа. Эцслээд энэ тэнд нь гаргаж чадахгүй байгаа. Тэр нөгөө нь юу болж ирсэн штэ. Dark water билүү дээ нэг тийм кино байдаг штэ яагав. Нөгөө нэг хуульч энэ тефлоны хэрэг дээр ажиллаад яагаад энэ дээр ажиллах болсон гэдгийгсэн чинь хөдөө ээжийнхэн гэрт яваад оцсон чинь тэр хавь нөгөө нэг өхөрнүүд нь ингээд зүгээр усууж ясна ингээд шууд ингээд газар дээр ингээд өвчтдэг шууд ингээд өвчтдэг нэг өдөр байж байгаа л гинт үхэл тэгээс сэрдэггүй. Тэгээ тэр нь яасан гэдгийгсэн чинь яг хажууханд нь химийн том үлдэр байсан. Тэгээ тэр химийн том үлдэр хаягдл усаа гадагшин шууд гол руу асгаад тэр юу усаар нь тэр нүүн малчтын үхэр нь ундаалаад тэгээд нүхрийн мэдээж алж юундаа идчихэж байгаа штэ тэг хүнсэндээ идчихэж байгаа штэ тэгсэн чинь хүмүүсийн эрүүл мэндэнд муудаад гэр бүлийн хүмүүсийн баг 2 жил 3 жил хор тавдар тусаад ерөөс энэ юм ийм амар ихчмтэй явсан байхгүй тэгээд энийг судлаад өгөөч энэ химийн үйлдвэрт бүр асар том юу байна гэд асуудал байна гэд тэгээд тэр нүүн манай киноны гол дүрийн хуульчийг авдаг энэ баг бодит явдлаас сэтүүлсэн гэнэ хаа тэгээд маш олон жил бүр өөрийнхөө карьерийг хаяад бүр зүгээр энэ хэрэгтэй ингэ зурлалтдаг байхгүй А тийм үү. Тэгээ тэр нь тефлон үгүй зүтэй. Тефлон. А тийм үү. Тефлон. Энд тефлон байсан шүү. Тефлон. Зөвхөн асуудалтай юм байна. Би яг энэ киноны зохиолыг ярьсан. Эрн Брокович гэдэг нэг кино санаанд орлоо. За. Жюли Робертсон тоглосон бас кино байдаг. Яг юм нөгөө үлдэрийн хажууд байсан хүмүүс өнгөрөөд исэн чинь юу яадаг? Бас нэг химийн бас хром усан дотор нь хаяад исэн болж таардаг. Тэгээ тэр нь ойр хавийн хайлуудаа муугар нөлөөлөд тэрийг нь тоож байгаа ч хүн байхгүй. Гайхдсан мэсэн чинь Эрн Брокович гэдэг нэг бүсгүй юу яхад энэ асуудлыг барьж аваад тэгээд хамгаалсараа сүултээ ялдаг яг болсон явдлаас сэтүүлсэн юм билээ. Аа. Би энийг тефлон гэж яагаад санаад авъя гэхээр юу нөхөр нь бүр ингээд сүултээ тефлоныг ингээд судлаад яг юу юуны найрлагад ортой энэ химийн үйлдвэр яг юу игээд байгаа гэсэн чинь эмгтээчүүдийн косайхны бүтээгдэхүүн төрлийн энэ тефлон орсон байдаг. Тэг гэртээ ирэнгүүтээ эхнэрийнхээ хэрэгжилжсэн тэр нөгөө нэг юг аваад ингээд хамаг сав шууд суулгаад гадагш нь гаргаад хайдаг тэр нөгөө нэг хуйлч. Тэнгүүтээ эхнэрийн хэрэгжилжсэн косайхны бүтээгдэхүүнийг авах хан сав байхгүй. А тийм үү. Тэгэд тефлоныг хамгийн гол нь тэгэд юу нь яасан гэж одоо карсиноген гэдгийг батлаагүй гэж хэлсэн мэт тээ. Тийм тийм. Юу шинжлэх ухааны энэ дэр яг аль талд нь ерөөсөө гарч чадаагүй байгаа. Аа. За одоо энэ дэр ингээ харагдаж байна. Яг хариулын тавгун дээр энийг тэр нөгөө нэг кинон дэр бол юу эхлээд төрсөн юу гэдгийг мэдчих чадахгүй байсан байхгүй ямар хими нэг л гэдгийг мэдэхгүй. Тэгээ өөрөө судалж явж хагаад энэ тефлон гэдэг юмыг хараад тэгээ тефлонтой холбоотой бичсэн шинжлэх ухааны өгүүлэл юу байна гэд үзсэн чинь маш цөөхөн өгүүлэл байсан. Тэгээ тэндээс нь ингээ явсаар хагаад тэр кино бол яг ингээ үргэлжилдэж шүү дээ. Аа за би тэр кино үзэх юм байна бас бодсон чинь яг ингээд нилийн бодож үзмээр санагдлаа ахуйтай анхаармар манайх бол яг тефлонтой л юу ашигладаг санаж байна хариулын давг ашигладаг санаж байна гэтээ миний ойлгожоор хамгийн гол нь нөгөө хуулахгүй байх тэр зурхгүй байх дээр л их анхаарах хэрэгтэй зүгээр гэж ойлгоод байгаа. Тийм тийм хэрэглээндээ бид нар нөгөө нэг зүйлийг хэтрүүлэн амир хэрэглэдэг олон жилээр хэрэглэдэг. Тэгээд хусчаад ингээд одоо жишээлбэл нөгөө будаагшигч аахгүй юу? Будаагшигчны доотлж ингээд өнөө галцарчаад ах чинь бид нар ингээд хэрэглээд идэг штеп. Тэрийг л болохгүй гэж яг энэ юун дээр харуулдаг кинон дээр. Тэрнээс шиг яг ингээд хуулаад хуулахаас өмнө л зүгээр идэг. Хуулах чингүүт бид нар тэрийг хэрэглэнээс хасгал өстэй мэл хэл тээ. За ямар ч хэлсэн тефлон бол бас санаандгүй зохион бүтээгдсэн зүйл нэг юм байна. Тефлоныг Рой Планкет гэдэг хүн яасан бэ гэхээр юутай хөргөгчтэй холбоотой газуудыг судалж агаад тетрафлюороэтилен гэдэг энэ бодисыг хөлдөөгөөд гаргаж авсан чинь нүдэн санаандгүйгээр юм өөр хөлбөрт ороод юм халтгүй юм бодис болж хувраад байсан байна. За тэгээд ингээд тефлон гэдэг зүйлийг олж нэгээд энэ нь ингээд халахаараа нөгөө юу яадаг наалддаггүй тийм үйлчлэгээ үзүүлдэг юм сайн байдсан юм байна гэд тэгээд олж нэгэд бүрхэн хэрэглээнд ашиглаж ирсэн юм байна. Өөрөөр хэлэх юм бол бид нар нөгөө өндөг шарах гад одоо гадуур нь юм нөгөө тефлоноор бүрээгүй байх юм бол доороо наалдаад ерөөсөө төлөгдөд явдггүй шүү дээ тийм ширм тавгууд. Тийм ширм тавгууд. А тэгтэл гадуур нь тэр нөгөө тефлоноор ингээ бүрээд өчгөр тос хийх шаардлагагүйгээр наалдах байлцдаг тийм. Тийм. Яг юм. Үнийн давуудалтайгаа. Бүгдээрээ өргөн ашигладаг байх. Гэтэ Цэгийд хоёр би л мэрэгжлийн хүн биш яг карсиноген гэж яриа байдаг яг батлагдсан хэсгийн бол үнэхээр мэдэхгүй байна. А ер нь батлагдаагүй. Тэгээд энийг юу яах хэрэгтэй хамгийн гол нь анхаарах нь тефлоныг хоолндоо хойлохгүй буюу зурхгүй байх нь чухал гэж л ярьд юм байлээ. Тэгээд хэрэглээ тий түрүүний яг л хийсэн дахиад тавтаад хэлээ. Бид нар нөгөө нэг юу хэрэглээ нэг савыг хитрхи олон жил ашигладаг. Ийм тэндээсээ цөмрөө таграад урагдаад ямар нэг юм болчихгүй бол хэрэглээ л идэг тий. Гэтэл эн чинь тодорхой үйлдвэрээс өөр юм гэсэн юутай гардаг аа хэрэглээтэй гардаг аа бид нар тэрийг л хитрүүлж ашиглаад идэм шүү дээ гэсэн нэг юм санаа. Зя тэгээд тефлон
Хоёлынгийнхаа нэвтрүүлгийн цаг болсон байна. Тийм байна. Буу хаалж ийсэн чи цаг дуусчихсан байна. За нөгөө тал нэвтрүүлэгтээ уулын зургата жанчуулаа аршаан хамтран ажилласан та бүхэд баярлалаа. За мөн Karen English гэсэн уриатайгаар 7-12, 13-17 насны сурагчдад зориулсан хагас жилийн нэмэлт хөтөлбөртэй англи хэлний сургалтын төв болох Focus Education Center хамтран ажилласан баярлалаа. Баярлалаа. За үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээгийн үйл явсан сорой 10 цаг 10 минутаас гэрлэгч аргун 2 маань элдв шипийн нэвтрүүлгийг хүргэх болно. Баярлалаа аргуна. Баярлалаа цэцэг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Focus Education Center сурагчдад зориулсан хагас жилийн нэмэлт хөтөлбөртэй англи хэлний сургалтын төв. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрүүл Явбал Мянган Лан байгалийн имийг таны гарт уулын зургтай жанчвлан аршаан. Эфир. Нөгөө тал нэвтрүүлэг хөдлөгч цэцэг хөдлөгч Аригун. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3. Нөгөө тал нэвтрүүлэг хөдлөгч цэцэг хөдлөгч Аригун. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрүүл Явбал Мянган Лан байгалийн имийг таны гарт уулын зургтай жанчвлан аршаан. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Focus Education Center сурагчдад зориулсан хагас жилийн нэмэлт хөтөлбөртэй англи хэлний сургалтын төв.